Гэрийн сонирхлоо шүү. Яана, ямар гоё саруулган юм бэ? Яана, энэ ор морных нь загвар ямар гоё юм бэ? Яаж амьдраад байгаа юм бэ? Би одоо хэзээ ингэж ганцаараа тусдаа гарч амьдрах юм болоо, ямар тэнэг юм бэ? Яаж амьдраад Хүүшээ бүжээ. Йоо. Хүй, чи яа ганцаараа ярьсан зогсож байгаа юм бэ? Яана, атаархсандаа их шөрмөс татах чинь шин. Яана, ямар аймар юм бэ? Энэ чинь манай тусдаа гарсан байр биш шүү дээ. Өө, тийм үү? Зүгээр бид хоёр нэг тусдаа гарах тийм үү гэж бодож байгаа гэд хэлэхийн завдалгүй утсаа таслаад нааш гүйцэн байх юм. Наад маадхан хэлэхгүй яасан бэ? Шалтан би шатсан байж тээ би. Яана. Хүй, хайраа. Харин усанд орсон ч ус тасарчих юм. Оо, тийм үү? Ой, атаархуу бүжи ирсэн юм уу? <laughs> Яана. Яаж яваа? Яах вэ, байрыг чинь сонирхол явж шин. Яасан, бас атаархаал явна уу? Үгүй ээ, үзээл явж байна найз нь. Бид хоёр тусдаа гараагүй байгаа. Харин тийм гэнэ. Хөш, энэ дээр Батагийн шинэ байрны найранд очичингуутаа. За. Ямар гоё юм, ямар гоё юм, ямар гоё юм гэхдээ хивсийг аваа гарцсан гэсэн. Хүй, худлаа Худлаа, тоглосон, тоглосон. Ямар аймар. Яа. За, тэр Урнаагийн бол ёстой үнэн юм байл шүү дээ. Яалаа. Урнаагийн бас шинэ байрны найранд очичингуутаа байр руу нь ороод дөрвөн шөрмөс. Гээл ингээд Яана. Түргэнд одоо түргэн ирсэн чинь түргэний юм чинь нэг юм алтан бөгжтэй байсан юм. Тэрийг хараад улам гээл ингээд Яана. болоорой чи. За, тэгж байгаа тухтай ярья заяа. За, Намайг хуриараа мартчихваа та хоёр. Хүйш, миний найз замаа харж яваараа атаархаж яваад нэг таршааны нүгэнд унсан штэ. За, хайраа. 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 Яасан, хайраа? Чи нэрээ үнэхээр азтай юм аа. Яасан? Над шиг сайхан эмэгтэйтэй суучдаг. Харин багасаа мал танихдаа айгүй сайн байсан байхгүй юу? Ой, андуурч чинь хайраа. Оо, хайраа. Оо, чи намайг үнэтэй зүрлж байгаа юм байна л даа. Үгүй ээ, миний хайр чи үнэ мүнэ биш ээ. Хөөхөн хурга байхгүй юу? Өө, тэр хурга шиг наашаа хар даа. Тэр тэрийг мал шиг байгаад байгаа үстэй. Оо, хайраа. За, тоглосон юм аа. Чи яасан муухай юм? Би чамд гомдлоо. За, хурга биш ээ. Хөөрхөн жижигхэн ердийн ишиг байхгүй юу? Өө, тэр ишиг шиг майл та. Мэ. Би тэрийг мал шиг л байгаад байгаа юм даа. Оо, Аа, за. Чи надаар битгий ингэж тоглож ил дөө. За. Харин тэгээ сандруулж яадаг лээ боо юм болдог сте. Харин чи тэр сандрахаараа үгээ энэ тэндээ оруулах юм. Тэгээд сонин сонин хөдөлгөөн хийх юм. Тэгээ штэ юу үгээ энэ тэндээ оруулах бүр цаашаа заяа. Харин ингээд сандарч байгаад сандраа шууд бүжиглээд нэг үл хүн цохиж унагаагаад аймар муухай сандардаг юм штэ. Болоорой. Харин сандарчихгүй дээ. Ой, ой, ой. Тоглосон юм аа, тоглосон. Йоо. За, харин сандрахгүй. Би чинийхээ хажууд байхад сандардаггүй штэ. Харин нэг Чамаа сандарчхаар би дагаа сандрах гээд байдгийн шүү арай. За юу. Хайраа чи болохгүй шүү. Харин нэг гоё цөв хийгээд За, заяа. Нэг гоё цөв сэгсэрнэ. За, тэгэр арай. Оо, нислэггүй маха. Чи ч одоо хэзээ ирж байгаа юм бэ? Найзтайгаа уулзаад оройтчлаа. Эртхэн гэр орондоо ирж ил та. За. Миний хоолойд юм тэгэлчихэд юм уу гат. Тэнээ явах юм. Хойш. Аш бүш. Энэ манай гал тогоонд юу эмэгтэй хүн байгаа? Агийн чи найз бүсгүй. Оо, найз бүсгүй болчихсон юм уу? Тий, одоо нэг эхнэр авъя та. За, ашиг баяр хүргэе. За, баярлалаа. Аав ээж тэгээд өгдөг үстэй. Та хоёр нэг хайн жилтэй боллоо. Үрийн зулаа үнэрлэмээр байна энэ тэр гээд. Харин тийм штэ. За, болж. Өш, тэгвэл би та хоёр зөриөлөөд гоё дуулуулчих үү? За, тэг. Дэргэд чинь байна, хайр чинь. Яг тэр гал тогоонд танай эхнэр байна гэж байгаа шүү дээ. Нэрээ дуу гэснээс би нэг юм бодоод байгаа юм аа. За. Одоо энэ өвөө мөвөө ийм хүмүүс үүдэн шүү дээ. Хөгшин хүмүүс. Эднэр чинь нэг ийм эрдэнэ засаг масаг гэдээ дуулаад юм. Тий. Бодвол тэр үеийн хийц дуу байх даа. Тэр үеийн хийц дуу бол дуулж байгаа үстэй. Одоо би жишээ нь өвөө болчоод хийц дуу гэхлээр яах юм? За одоо амасуу гэж явж явах юм уу? За, бараг магадгүй шүү. Аа. Ах нь одоо R&B дуу сонсдог юм чи одоо ингэх байх та. За. Таяг тулцаа үгэн болсон байна. Холи доли хамгаа сатна гэл ингэ. <laughs> Холи гэж байгаа гэж явчих уу тий. Сонин байгаа шүү дээ. Гараад ирэнгүүт нь битгий сандраагаа дагаарай. Яасан юм? Сандрахаараа аймар сонин зочиж мочоод та айгүй сонин сонин хөдөлгөөн хийгээд байдгийн шүү. Та сүртэй шүү дээ. За юу. За. Хайраа. Хайраа харин Эй, за тайлцээ. Яна харах юм бэ? Манай дүү хайраа тань Чи хэлэхгүй яасан одоо би сандраад над чи яг зохиж унагаана одоо яана. Ой, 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 ой. Оо яна сандарсан одоо яана. Яана бэ? Танилцаа хайраа зүгээр. Оо яна ёо яна би яг эвгүй сандрах гэдэг шүү. Яна за харин нэг тогоогоос сэгсэрчээ тэр яа. Яна. Тогоос сэгсэрнэ. За би гарлаа. Хой. Аа. Чи орой үд шууд архи дээр суугаад иддэг юм шиг нөхөр минь аа. Оо, би тэр архи дарсан чи өстой аймар дургүй удаа шүү дээ. Юу? Мангар дургүй удаа шүү дээ. Тамхи татдаггүй. Тамхи чи бүр үзээ ядаад татдаг шүү дээ. Баялаад гараач. Тавгалсан юм аа. Би найз охинтой болсон бас. Өөх тийм үү? тий өнөөдөр төрсөн өдөр наха. Чи тэг арай найз охинтойгоо айгүй дургүй үерхдэг юм биш үстэй. Юу гэж тэ дуртай үерхлээ. Биш. Ах нь аав ээж хэлчихв. Яах юм бэ? Би өөрөө хэлье. За. Та харин энэ сандруугаа хэлэхгүй юм уу? За, сандруу мандруугаа чи зүгээр байгаарай. За. Харин би энэ малыгаа хэлье гэж оо. Андуурчаад байх юм а. Хэлнэ хэлнэ тэгж байгаа заа. За би жоохон оройтон шүү. Зүгээр зүгээр. Ах нь өнөөдөр ирэхгүй. Яагаад? 4 цагаас нислэгтэй шүү дээ. Оо тийм. Тэгээ эгч чинь очиж он чинь заа юу. Оо ирэхгүй юм уу? Ирэхгүй. За за сайн яваарай. Яах гэдэг чи? Хараа хараа яана явсан юм уу хараа? Ож. Хараа Хүч хүч. Яана. Хүч. За. Тоглосон юм а хараа тоглож Хараа байгаа. явсан юм уу? Явцсан хараа. Йоо, харин сандарсан да. Цув ихж байгаа нэг харсан чи будаатай орох хэзээ зогсож байх юм. Будаатай уурга. Харин тийм. Ахаа сандарвал тэр чинь бууз болох болов? Харин тийм ээ магадгүй хараа. За. Нэг зогх өө яаж яг сандрах чинь штэ харин. Явах уу хоёулаа эртхэн? Биш ээж ярьсан. Аа. Ээж яриа хөдөөрөөс хүмүүс ирсэн байна гэнэ. Тэг хоёулаа энэ чинь очих юм уу? Оо за тэгээ тэгээ. За тэг хараа. Аа. Чи ч угаасаа цагийн дараа явах юм биш үү? Тий. <gasps> Яана цагийн дараа явах чи би гэр чинь ганцаараа сандарна да. Яана сандарсандаа гэр чинь буулгацсан байх үү дээ. За. Болоорой хараа. Яана ганцаараа Сандарсандаа тэгээ хамаг тавилга өөрчлөө хаячихваа хараа. Ганцаараа бүжиглэчихсэн зогсож явах үдээс болоо. Харин ажиллаа ирж байгаа тоолыг идэ заа юу. За. За. Шинэ production үзүүлж байна. Дискон дээр саатахгүй. Инээдмийн entertainment шоу тоглолт Монголын үйлдвэрлэлийн соёлын төв ордон. Өө өдр чи дайрах нэ. Ээц чинь. Өөс одоо штэ. Чи өөрөө холд мэдүү. Хүүшээ бид нар саага явж штэ. За мó бацаа минь бид нар дэврэх чинь заа юу? Тэгвэл бид нар паритгаа явчих заа юу? Бид нар гулайлах чинь тэгвэл. Гулайлна гинүү? Хой, бид нар шоулах гэж байна ой. Бид нар тэгвэл дискодох гэж байна. Хөөш та нар бидний наснаар байсан биз дээ. За та нар бидний насан дээр ирэн за. 9 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас утас 94 56 тэг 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 90 22 тэг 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 дискон дээр саатахгүй инээдмийн entertainment шоу тоглолт шинэ үе production. Аа? Манай үеийнхэн байгаа штэ. Саагулч сааг шүү за. Бүх насныхан зориуллаа. Нэмэх 6-аас дээш. Хэн бэ хараа? Харахгүй шүү хэн ирдэг вэ? Хараа. Сандрах гал шүү. Ой. Ой. Тайван байгаарай арай. Хараа. Эм бэ? Аав ээж нь байна. Ийшээ. Чи намайг энэ хөнжлөөр ороогоод аваад гарчаарай заа. За, яа. Шууд гурилгийг шидээд. Ороод өгвөл танилцаач тээ. Үгүй би танилцахгүй шүү эгчээ. За миний хүүхдүүд сайн сууж байна уу? Сайн сайн. Гэхдээ та хоёр ч одоо ирнэ гэдгээ хэлэхгүй дээ. Яасан удаан хаалга үүдээ тайлдгийг чи. Замын унаа таарахаар нь л бушуухан суугаад гараад Аа за. Аав чинь төрийн дээд одон медаль авах гэж байна. Алтан газас авах гэж байна аав чинь. Өөх, тийм үү? Маргааш өглөө. Ээ, одоо тэнгэрт алтан газ гялалзаад газарт миний өвгөн гялалзаад аа. Тэр алтан газтай чи миний өвөрд унтдаг гэж байгаа шүү дээ бас аа. Ээж нэрээ бас. Энэ ээж чинь одоо надаас илүү хөөрч цайраа явна. Ээж наашаа бай. Дүү чинь унтаад байгаа мó? Яана вэ чи? Охин хүүхэд унтаж байж тээ чи. Бүсгүй хүүхэд унтаж байж тээ. Дүү чинь байхгүй байгаа мó? Харин дүү гараа явсан. Би харин та хоёрт хэлье гэж бодсон юм аа. Энэ миний найз бүсгүй. Чи энэ эмэгтэйтэй ханилж сууж амьдрах юм байгаа биз дээ? Ээж ямар амар гиттэх юм бэ тэр цаанаас. Чи хариулаад хаа наадхантай чи. Ханилж сууж амьдрнаа аваа. Нөхөр минь айлын охин хүүхдээр тоглоом тохуу хийгээд яваад байгаа юм биш үз? Юу гэж тоглох юм бэ аваа? Би амлая амьдран цуг. Хөөх юм за болж. За болж. За болж одоо 30 хүрлээ шүү дээ. Харин дүүн 27 8. Тэглээ харин тэглээ. Аав ээж хоёр нь чамайг одоо хурдхан шиг хүнтэй суул гэж байгаа шүү дээ. За би хувцас өмсөдгий. За. 4 цагаас нислэгтэй байхгүй юу? Нислэгийнхэн чи эрт явах юм да. Яа бэ яа. Эрт яваад. Харьяа. Сэрээ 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 сэрээ. Хөөрхөн сормуустай юм аа. Манай хоёр чинь нэг бүлцээсэн нүдтэй сормуус нь мэддэг. Охин хүүхэд чинь сормуусаа дэрвийлгээл хөөрхөн гэж хөөрхөн би хараад. Сэрээ. Хөөрхөн. хоёрын хамар гэдэг нэг архаас архаас нь юм байдаг. Охин хүүхдийн хамар хөөрхөн шүмбийгөө л байж. Яа, бацаа. Яа, Би тэнд байчаа. Хөөе. Энэ чинь амьсгалж байна. Үгүй чи амьсгалахгүй яах юм бэ чи? Манай хоёр чинь амьсгалах гэж нэг айхалж уухалсан юм байдаг. Охин хүүхэд чинь хөөрхөн тэр хүндээ оо бүр нэг хөөрхөн. Болж. Яа, Одоо ингээд нэг охинтой болоод за. Аав ээж одоо эртхэн унтаж амар амар. За миний одоо хурдхан шиг л нэг ач 30 маань гаргаад өгч үзээ. За тэгье. За би явлаа шүү. За боллоо та. Миний хүү яасан ажилдаа явлаа юу? Ажилдаа явлаа. Хүннү баяртай байгаа юм миний. Тийм шүү дээ, хүннү баяртай. Сайхан хамт олон шүү. Итгэлийн дааж яваарай. Одоо эртхэн унтаж амар амар. За. Ээ базар байна. Ээ яах гээд байна? Охинд. Ээ тэр гутлыг хараач ээ. Энэ хараач. Одоо энүүгээр одоо хорвоог туулдаг юм бах та чааваас. Энэ бараг шүж чигчилчмээр юм биш үү чи? Аа? Эмэгтэй хүн гэдэг чинь ийм л чамин нандин юм хэрэглэдэг юм байна штэ. Чам шиг бидний гутлыг шүүрж аваад өмсчдэггүй юм байна. Чиний өмссөн зүйлсийн ер нь биднийхээс ялгагдах юм алга. Энэ малгай дээл бүс гутал бүр. Яах вэ? Тэгж байж хүүхдүүдээ сургууль соёлын төгсөж байна. Ямар хөөрхөн одоо энэ нэгэ өмсөө хөөрхөн юм аа. За ямар алга дааг штэ тэгэл. Ингээл явж байдаг юм Хөөрдөж байна, хөөрдөж байна. Чимээгүй дээ хөө чимээгүй чи. Би чамайг нэг охин хүүхэд төрүүлээд өгөөч ээ гэж бүр гуйгаад байдаг байж байсан. Охинтой бол хүүтэй гэдэг чинь энэ шүү дээ. Хөөш. Өглөө эртхэн шиг босоод нэг гарынхаа цай хоолыг хийж өгөөрөө. За тэгээ тэгээ ямар ямар хөөрхөн юм бэ? Хой! Өвгөө гар утсаллаа өвгөө. Ой хүүгээнд байгаа штэ нээрээ. Яана. Эгч намайг орхиж яваад байхдаа яах вэ? Эгчтэй ярихаас Яана сандарсан аав ээж хоёрыг цохиод унагаачих үү? Байна уу? Эгч утсаа аваач. Йоо. Яасан? Би сүнс хардаг болчих. Сүнс хардаг болчихсон юм шиг байна. Яана. Сая урдуур нэг цагаан юм сүг гэ өнгөрцөн. Хөөх тийм үү? Үгүй тэгээд танд сүнс юм бах та. Сайн уу? Сүг гэ өнгөрч. Яана би анзаараагүй юм биш үү? Мэдэхгүй одоо сони. За хайраа. Төрсөн өдөр гоё болсон шүү. Баярлалаа. Зүгээрээ зүгээр. Угаасаа харин чинийгээ төрсөн өдрийг хангалуун тэмдэглэж өгнө шүү дээ. Заа. За би явлаа. Хүргээд. Үгүй одоо 2 3 цагийн дараа өглөө боллоо шүү дээ. Хоёулаа манайд хончоол явъя. Юу ээ? Би яаж танайд дөнгөж ирэнгүүтээ шууд хонох юм? Танайхан юу гэж бодох юм? Үгүй манайд хүн байхгүй шүү дээ. Тэглээч хоёулаа өглөө эрт ажил руу хамт явъя. Ах чинь байдаг гэдтэй. Ах өнөөдөр нислэгтээ ирэхгүй гэсэн. Ирэхгүй юм уу? Тийм. Шарай. Яана. Нээрээ би чамтай өргөж байгаа гэдгийг хэлсэн. Юу чинь? Зөвшөөрч илээ. Аймар гоё баярлж илээ. Одоо тэгэл удахгүй илээ нэг гист орох нь шүү. Тийм шүү дээ. Бодоодсон чинь хоёулаа анх хинээ хинээ гэж танилцчихсан юм байна. Аха. Одоо тэгсэн чинь хайраа хайраа гэдэг болчихсон. Удахгүй тэгэл ханаа ханаа гэдэг болно шүү дээ. Би хурдан тэгж хэлмээр байна. Тэгэл чи намайг удахгүй хүүрээ гэх байх та тий. Өө чи. Би юу гэж чамайг тэгж хэлж байдгийг. Тоглосон юм а тоглосон. За миний ар хэвтжээ. Миний ор. Чиний ор юм уу? Тий. Өө за. Би гараа аваа тий за. Угаасаа аймар ядарч байна. Харин тийм ээ. Бараг оронд ороод шууд нам унтлаа. Яа. Сэтгэл гэгэлцээд. Ээ Баатар. Энэ хотынхан чи ямар айхтар халуун дөрвөлжин юм дунтдаг юм бэ Баатар байна ёо. Аяархан яриа. Шөнө үүрээр бүр нойр мөгдөө дээшээ баахан таазын тооно хайж ухлаа зүгээр ёо ёо. Ээ Баатар байна ёо. Түлчгэнэлээсэн тэр дээшээ. Чи бас нэг үгүй ядчих чи одоо паар дэрлүүлсэн байх юм намайг одоо. Чи чинь л өөрөө нэг өндөрхөн хатуухан юм дэрлүүлээд тэгэл гэдэг үсттэй. Үгүй тэгээ өндөр хатуу юм чи паар юм уу тэгээд? Тэрнээс өөр юм олдохгүй байна. Өргөөл паар дэрлүүллээ болоо юм шүү хөөе. Шинэ үе production үзүүлж байна. Дискон дээр саахгүй. Инээдмийн entertainment шоу тоглолт Монголын үйлдвэрлэлийн нийгмийн соёлын төв ордон. Ой тэр чи дайрах нэ. Хайц чинь. Өөш одоо штэ. Чи өөрөө холдмол дөө. Хүүшээ бид нар саага явж штэ. За мó бацаа минь бид нар дээврэх чинь заа юу? Тэгвэл бид нар паритхаа явчих заа юу? Бид нар гулиалах чинь тэгвэл. Гулиална гинүү? Хой, бид нар шоулах гэж байна ой. Бид нар тэгвэл дискодох гэж байна. Хөөш та нар бидний нас нар байсан биз дээ. За та нар бидний насан дээр ирнэ за. 9 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас утас 94 56 тэг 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 90 22 тэг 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 дискон дээр. Цаах Инээдмийн Entertainment Show тоглолт Шинэ үе Production. Аа? Манай үеийнхэн байгаа штэ. Саагулч саагийн шүү за. Бүх насныхан зориулсан. Нэмэх 6-аас дээш. Толгоон дотор дамбоо өвлийн хийцэн юм шиг л байна одоо. Э Баатар ээ Баатар хөөх юм да хөөх. Энэ одоо юу гаргаж ирээд Юу яа тийм хүүхэд бүсгүй хүүхдүүд бамбруулш тэ хэлээгүй бамбруулш тэврээд л унтаж байсан байж штэ. Үгүй би одоо энэний нүд хамрыг харчаагүй байгаа даа. Гайгүй байдгүй дээ. Эй миний мохоо байж штэ энэ чи. За. Ээж мөн үү? Аав ээж нь аав шагнагдах гээд ирчээ байж. За миний хүү хэзээ орж ирэв. Аа? Сая түрүү. За яас их орой орж ирлээ. Аав дээр яваад оч. Чи ч одоо шөнө орой болтол гэр орондоо ирж хонохгүй юугаа хийгээ яваад байдгийг. Үгүй харин тийм би. Бөглөө эрт ажилтай мó? Ажилтай. Тэг унтаж амраач. За. За яагаад хүүгээ ингэ загнаад байдаг юм бэ? Орж ирэнгүүт гэр орондоо байхчгүй энэ ч одоо. Хараа цааш. За яах тэгжээ. За цолиосоо бариад аваач. Хүүшээ! Хүүшээ! Яана вэ? Ой нэг ч Хүүч тэврээд байна. Хүүшээ! Йой. Яаж байна чи ч? Ээж яаж байгаа юм бэ? Чи зүүдлээд байна уу чи ч? Үгүй юу яриад? Эрүүл ухаан байна үгүй юу чамд? Үгүй унтгийн өстэй та хоёр. Тэгээд чи чинь заавал хүн унтаж байхад харахгүй байна уу? Хажуугаар нь дайрч ороод юу болж байгаа чи? Хэлэх гэжээс юм аа. Юуг нь хэлдгийг чи? Юу хэлдгийг чи? Үгүй энэ охин ч гэсэн охин тэврээд байна шүү дээ өдөртөөс. Яана хайраа ямар эвгүй юм бэ? Би чамд хэлсэн штэ дараа болъё гэдээ тагч сайн байцгаана уу уучлаарай. Ээж. Хайраа би гадаа хүлээж заа юу гараад ирээрэй. Үгүй хараа хүлээж. Өө та хоёр яаж байгаа юм бэ? Юу? Ямар сонин юм бэ? Хараа хүлээж. Үгүй чи юу вэ чи? Хайраа хэн үү энэ хоёр чи? Би бүр чамд хэлсэн байхаа. Хоёрын хоёр эрэгтэй хүүхдийг хот хүрээ газар руу явуулж болохгүй ээ. Хот хүрээ гэдэг чинь бүр янз бүрийн элдэв юмар дүүрсэн газар гэдэг хахад чи юу гэлээ? Бусдын хүүхдээс дутах юу байсан л гэдээсэн. Би нэг нь ч гэсэн дэргэдээ авч үлдээе гэдээсэн байхаа. Одоо харж байгаа үстэй. Бусдын хүүхдээс дутахааргүй болчихсон явж байна. За тэр яг вэ чи ямар хүүхэдтэй уулзраад юу аав ээж унтахгүй байсан юм бэ? Ашгүй нислэг хойшлогдчихлоо. Хойшилсон ч болж. За чи миний амнаас багтаж гарахгүй юу чи? Чи миний аманд багтах юм уу ямар? Багтнаа над амаа ангаа. Багтана хэл. Юу яаваа? За хөө минь. Чамайг тэр агаар тэнгэрээр дүүлээд алс холын орон руу явсан хойгуур ар гэрт чинь ер нь юу болж байдгийг чи лав төсөөлөхчгүй байх. Юу болсон юм? Чи ер нь хүнээ олж нөхөрлөөгүй юм шиг байна даа хөө минь. Ижий чинь сая тэр найз охины чинь бараг хөөх шахуул гаргах шиг боллоо. Тэр нь ч зөв байх гэж Яаж байгаа юм бэ ээжээ та одоо? Хөөсөө хөөсөн дуусаа. Та ч одоо танилцаачгүй чи ямар юу амар ярьж юу танилцдгийг чи? Байна уу? Хайраа. Юу хайраа чи? За чи мөрөөрөө яваарай охин минь чи. Манайд тэнцэхгүй чи. Fuck fuck fuck. Өөрсдийг нь хэлээр хэлсэн яадгийг. Өөрсдийг нь яриагаар ярьсан. Та ч одоо яаж байгаа юм бэ ээжээ? Яах юу байдгийг чи бол одоо юу гүзгүү чи. Мөрөө Эгчээ. Яасан хайраа? Хоёлаа салъя за юу. Хоёлаа ер нь бүтэхгүй байна. Хөөе хайраа. За одоо бол одоо тэр ажил төрөлдөө анхаар. За миний Юу болоод байгаа юм бэ ааваа? Учраа өөрсдөө олох хэрэгтэй. Бид хоёр хэлэхэд ч эвгүй байна чам. Зүгээр ороод ирээ нааш. За Зүгээр нааш. Гараас хөтлөөд ороод ирж байгаа юм. Та нар яаж байгаа юм бэ? Гадаа уйлчихсан явж штэ. Чи хэлээгүй юм уу? Та өөрөө хэлье гэв штэ. Үгүй та хоёр чи өөрсдөө бид хоёрын нэг хань ижилтэй бололтоо үрийн зулаа үнэрлэмээр байна гэдэг үстэй. Тэгээд Үгүй тэгээд бид хоёр хоёулаа хүнтэй суугаад хоёулаа хүүхэд гаргаж өгөх гэж л байна штэ. юу санжаараад байгаа юм бэ энэ чинь? Яагаад байгаа юм бэ чи? Энэ юу яасан биш үстэй чи? Хоёр нөхөртөө хууль батлагдсан юм шиг мэдэхгүй би нэрээдээ. Их юм алга. Юу яриад байгаа юм бэ? Юу? Үгүй та хоёр буруу ойлгоод байна. Би нөө ингэчэнтэй ингэж танилцсан байхгүй юу? Тэгээ ингэч намайг дүү ганцаардаа танилцуулсан юм аа. Тэгээд та хоёр тэгэж хүүхэдтэй байгаа бол би төрүүлээд өгчөө. Чи юу яриад ёстой нэр нөө гар дамжсан байна. За хоо чи ч одоо. За амнаас нэрэ буруу үг л гарчих гээд байгаа юм. За чи санаж байна уу? За чи санаж байна уу? 67 онд Готов намайг эргүүлээд Чи юу гэнэ? Буруу жишээ авдаа. Буруу жишээ. За чи бүр өө. Гол сэдэв рүүгээр, гол сэдэв рүүгээр. Аав ээж одоохоо ахаа бэ чи нэг юм буруу ойлгоод юм одоохоо. Юу буруу ойлгодгийг? Чи дараа нь бол энэ гол сэдэв рүүгээр. Зүгээр. Би ормооргүй байна. Зүгээр ороод ирээ. Танилц манай найз охин. Энэ миний найз бүсгүй. Чи сайн харсан юм уу? Би чамайг юманд нэг хүлээцтэй хандаж бай гэж хэлдэг байхаа. За битгий бухаараа чи хөөш. Эргээд мань руугаа мөрдөг байж тээ юм чи. Чи тавтартай бай. Чи өөрөө л хараад гээд ингээд байсан. Ээ чи. Ингэсэн юм байна штэ аав ээж. Эхлээ бид хоёр байхгүй юу? Намайг ажилдаа явсны араас манай найзынхан гараа явчихсан юм байна. Өнөөдөр манай найз охины төрсөн өдөр юм. Тэгээд бид хоёр жоохон оройтож ирсэн байхгүй да. Буруу ойлгоод штэ. Одоо энэ охины гарч явсныг ч мэдсэнгүй. Тэр охиныг орж ирснийг ч харсангүй л дээ. Яасан аяахан орж гарч бид хоёр чи босох гэж өвгөө босоор За хөө. Гон сенсацтай босдог хоёр шүү дээ бид. Та хоёр чи яасан чимээгүй орж энэ хотын охидууд ямар адилхан юм бэ? Андуураад байна шүү дээ. Андуу эндүү юм болжээ. За, за. Бид дөрөв нэг сайхан цай чанаадах юм. Хэдүүлээ сайхан цай ууя. За тэг. Тэгээ нэг гоё дотно танилцъя. За сайхан бэрийн цай амсъя да одоо. Яана вэ яана. За авдаан дээр ажиллах дээ. Ажил да ажил амны авдаа байсан. Ажил ажил. Алдаа ч биш байхаа. Ажил бай. Чи бүр тэр готвыг бүр одоо болтол санаж явдаг байх нэ. Санаагүй дээ, санаагүй. Бүр эвгүй сөхөж гаргаж ирлээ сая. Үгүй юу гэнэ? Хөө юугүй хот хүрээ газар хоёр нөхөртэй болох хууль батлагдсан биш үү гэнгүүтээ л араас нь готвыг санаж байна уу? Ээ дуудаж авчрах нэ энэ чинь бүр одоо. За би ямар? Ээ би мартсан Би чамайг мартсан байх гэж бодож байсан. Явангарын битгий ярьж бай яах. Чи л яриа үсттэй. Хэрэггүй юу хөө зүгээр. Чи л яриа Битгий тэгж нурсан балгасаг сэтгэлийн шарх хүнд юу хөө Би чамайг Яшиг зүгээр. Өө сэтгэлдээ шархтай үлдсэн юм уу чи? Анцын шархаа. За одоо тайвшир. За миний гөгшин тайвшир та. Би чамдаа хайртай штэ готов минь. Яста fuck you mother. Я энэ бүх хэнийг яах вэ? За баларлаа. За. За энэ ёстой нээрээ амны алдаа жинхэнэ ам хэл хоёрын алдаа боллоо энэ нээрээ. Ёстой баларлаа. Би чамайг түрүү харин бүр жинхэнэ амны алдаа хийлээ гээд уучлж байсан юм. Үгүй ээ чиний бүр сэтгэл зүрхэнд чинь бүр хадгалаастай явдаг юм байна. Хадгалаагүй. Тийм байна, тийм байна, тийм байна. Үгүй ханиа. Чи намайг ер нь хайрлаж байгаа. Хайрлахгүй яадаг юм уу ханийг хайрладаг штэ хайрласаар хэлсэн. Хайрласан юм уу чи ер нь намайг? Хайрлахгүй яадаг юм бэ? Би бодохдоо чи намайг ер нь хүсэж байгаагүй. Хүсэлгүй яадаг хүсдэг штэ готов минь. Бүцээ. Яана вэ? Яана. За над аав чинь нэлээ ууртай орлоо аяга цайз өгöd хүлээд өгөөрэй. Ёстой мó өвгнийгөө гомдоочлоо ёстой бурхан дандгаад ёстой. За өчнөөн жил хань.